Уул нь гиз дотор нь бас ороод асуух асуултууд байгаа ч гэсэн өмнө нь бас хэлэх ажлууд байна. Хууль зүйн сайд энэ бол бичиг баримтаа боловсруулахад оролцсон юм уу? Ер нь. За, Улсын хурлын чуулган дээр энэ бичиг баримттай холбоотой асуудал дээр би бичиг баримтан дээр нь бичсэн учраас ерөнхий сайдаас нь асуусан юм. Тэгээд бичиг баримт боловсруулсан хүмүүс нь ерөнхий сайдаа бас хэлэх ёстой байх. Үндсэн хуулийн зэстэй холбоотой, иргэний үндсэн эрхтэй холбоотой асуудлыг та нар шийдэх гэж байгаа юм уу? А энэ өөрөө Монгол улсын одоо хөгжлийн төлөвлөгөө учраас засгийн газараас манад хамаагүй гэж хэлэхгүй, энэ чинь Монгол улсын л хувь зээ. Тэр агуулгаар асуусан чинь бид бол одоо эрх мэдлээ давж алхаж чадахгүй гэдэг утгатай юм хэлж илээ. Гэхдээ энэ дотор нь үндсэн хуулийн цэцтэй холбогдуулаад, цэцэн маргаан хийн шийдвэрлэх ажиллагаатай холбоотой холбогдуулаад 2 3 тийм том юм бичсэн байгаа байхгүй. Тэгээ би одоо асуух гэж байна. Сая үгэн дотор бас гарч ирлээ. Бид ер нь бол зарчмаа зөв болохгүй бол сонгуулийн үеэр энэ мүзэл бичиг баримттай нийцээгүй намыг бол одоо сонгуульд оролцуулахгүй гэж хэлэх бол үндсэн хуулийн бус шүү дээ. Ардчилсан улс оронд үндсэн хуультай нийцчил байвал федерализм буюу олон ургалж үзлийг, олон намын тогтолцоог бид нүс дэмжиж тэд хөгжлийг өөр өөрөөр харах эрхтэй байхгүй юу? Гэтэл нэг улсын их хурл, нэг эрх баригч өөрийнхөө өсөн баримтчийг гаргачаад сонгуул энэ хүрээнд явна гэж галзуурах бол ер нь галзуур шүү дээ. Бүр 2050 гэж бичиж жагаад тэгээд улс төрийн намууд энэ бичиг баримттай нийцээгүй учраас ингээд маргаан үүсгээд байж нэг. Бид бол энийг одоо жоохон хэтрүүлж үнэлж ерөөсөө болохгүй. За, одоо би энэ дотроос нь хэд хэд юм асуулт асуух гэдэг. Засгийн газрын мөрийн үйл ажиллагааны хөтөлбөрийг бид баталсан. Улсын хурлын одоо баталсан хүчин төгөлдөр баримтч байгаа. Гэрч өрчийг хамгаалах арга хэмжээ авна гэд нэг заалт байж байна. Энэ 7-гийн 2-ын 1-9 дээр. Энэ гэрч орчийг хамгаалах үндэсний тогтолцоогоо сэргээх гэж байгаа мó? Эсвэл энэ дээрээ бичигдснээрээ олон улсын одоо стандартыг нийцүүлнэ гэж хэлж байгаа нэг юу хэлж байгаа? Хоёрт нь дахиад шүүхийн шийдвэр гүйцэтгэлтэй холбоотой асуудлыг шийднэ гэд шийдвэр гүйцэтгэлийн хэсэгдээ биччихэж. Дэлхийн нийтээр нэг зарчмыг барьж байгаа. Тэр дундаа иргэний шүүхийн шийдвэр гүйцэтгэлтэй холбоотой асуудал дээр ч гэсэн шүүгч гарсан шийдвэрээ хэрхэн яаж биелүүлэх үү, ямар арга замаар энийг хангах уу гэдгийг шийдвэртэй бичиж байгаа. Энийг шийдэхийн тулд урьдчилаад шийдвэрээ бодиттой болгохын тулд ямар хөрөнгийг битүүмжлэх үү, хөрөнгийн эргэлтэнд яаж хяналт тавих уу гэдгээ бас шийдэж байгаа. Энийг шийдэхин тулд дахартай адилхан шүүхийн шүүгэн таслах үйл ажиллагаа хэмээн явуулахад нь одоо тусалцаа үзүүлэх байгууллагуудыг байгуулж байгаа. Тэрнийхээ үр дүнд л шүүх шийдвэрээ зөв гаргаж байгаа, шийдвэр нь бэлж байгаа. А Монгол улсад яадаг вэ гэхээр шүүхийн шийдвэр гарсны дараа шийдвэр гүйцэтгэлтэй холбоотой шүүхийн маргаа яваад эхэлдэг. Тэгээд 3 шатар хэрэлдээд суучдаг. Шийдвэр хизээч хэрэгждэггүй. А нөгөө улс орнууд чинь шүүхийн шийдвэр гарсны дараа шийдвэр гүйцэтгэлийн маргаа явахгүй шүү дээ. Шийдвэрт нь маш тодорхой арга замуудын заагаад өгсөн байдаг учраас зүгээр л шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага тэрийг нь хэрэгжүүлдэг. Гэх мэтлийн энэ туршлагаар асуудлыг шийдэх гэж байгаа мó? Эсвэл дахиад энэ дээр чи ямар ч хэмжигдэх хийх арга замгүйгээр бичигдсэн ерөнхий юм өгүүлбэрүүд байгаад байна. Дахиад хууль зүйн тусалцаатай холбоотой хэсэг дээр хууль өмгөөлөгчдийн боловсролыг нэмэгдүүлэх гэж байгаа мó? Эсвэл өмгөөлөгчдийн хууль зүйн тусалцаа үзүүлэх механизмуудыг сайжруулах гэж байгаа мó? Тэгэхээр хууль зүйн тусалцаатай холбоотой асуудал дээр чи хамгийн их зовлон гаргаж байгаа нь юу вэ гэхээр өмгөөлөгч прокурортой шүүхтэй уулзаад маргах биш. Хэрэг бүртгэгч, мөрдөн байцаагч гээд хуучин нэг мөрдөн шалах үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудтай хэрэлдэж суудаг байгаа шүү дээ. Дэлхийн нийтээр нэг л зарчим барьж байгаа. Хууль сахиулагчтай хэрэлдэх хуульч гэж байхгүй шүү дээ. Хууль зүйн тусалцааг хаана авч байгаа вэ гэхээр ерөөс шүүхэн процесс төр. Тэгэхээр энийг одоо сайжруулах гэж байгаа мó? Энийг сайжруулъя гэвэл өмгөөлөгч прокурор дотор гомдол гаргаад дээд шатных нь прокурор руу гомдол гаргадаг биш. Шүүхийн процессын маргаанаа шүүхтэр шийддэг тийм тогтолцоор явж байгаа шүү дээ. Дэлхийн нийтээр тийм байгаа. Тэгэхээр энийг ингэж шийдэх гэж байгаа мó? Эсвэл яаж шийдэх гэж байгаа? Гэх мэтлэн ингээд ямар ажил хийх гэж байгаа? Үр дүн юу өөрчлөгдөх гэж байгаа гэдэг бодит хэмжигдэхүүц ямар ч үг үгсэг алга энэ дотор. Энэ дотор уншихаар одоо би ганцхан зүйлийг уншаад өгье. Их сонирхолтой. За, дуусчих. Тий, сая бас Тэмүүжин гишүүн бас бидний нэг танин мэдхүү За бусд хүмүүсээс ойлгох асуудал асууж байна. Анхаарах ёстой. 28 оны сонгуулиар энийг тийм үү барихгүй бол бүртгэхгүй гэж тийм яагаад ингэж хязгаарлаж хааж боож та хязгаарлаж байгаа юм бэ гэж. Ингэж одоо хязгаарлаж байхгүй бол бас болдоггүй. Энэ одоо бас монголчууд өнгөрсөн хугацаанд бас гашуун одоо түүх туршлага. Анх одоо улс төрийн намд 2004 оны сонгуульд оролцохдоо л дээр хүүхдэд 10,000 өгнө гэж одоо хэлсэн. Дараад нь тэгэл улсын эдийн засгийн төсвөөс дааж давахгүй ачаалтаа одоо амлалтуудыг авдаг болж эхэлсэн. Тэгэл 2008 оны сонгуулиар хоёр нам нэг нь одоо иргэн болгондоо сая тэрэг олгоно гэсэн, нөгөөх нь уралдаад сая 500 олгоно гэсэн. Ингээд үндсэндээ бол иргэдийг ерөөсөө тэгэл бэлэнчлэх, ерөөсөө л амлуулах, улс орны эдийн засаг төсөв даахгүй одоо том амлалтуудыг авах. Ингэж уралдаж явсаар байгаад улс орны эдийн засаг даадгүй, төсөв даадаггүй, Монгол улсын одоо өр зээл барагдахаа болсон. Нөгөө хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалт, хувийн хвшилийг дэмжих, үйлдвэрлэлийг хөгжүүлэх, ажлын байр бий болгох энэ бодлогоо хэрэгжүүлж чадхаа болсон. Ингээд ерөөсө бэлэнчилдэг ийм л юм руу орцсон. Одоо энэ оны төсөв дээр ч гэсэн засгийн газар хөнжлийнхээ хэрээр хөлөөж ийгээд ийм төсөв зардлаар хөрөнгө оруулалт хий, ийм төсөв зардлыг цалин тэтгэвэр нэмэх шийдэй гэсэн оруулж ирсэн үнийг одоо ингээл манай их хурлын гишүүд 3 сая 500 олгоно гэж даахгүй юм нэмнэ гэж дайрсаар байгаа л одоо их хурл дээр нэмээд явцсан. Өөрийнх нь одоо үр дагаварт инфляц одоо эх онд яаж өсөх үү? Дараад нь одоо тийм үү? Эргээд бус хувийн хвшлээ яаж сөргөө нөлөөлөх ямар тооцоо авахгүй үүний одоо үр дагавар гарна бас. За ахаад гүйцэг таных түрүүнийх 3 минут байсан. Та гүйцэг байгаагүй. За. Тийм болохоор иймэрхүү одоо хөнжлийн хэрээр хөлөөж ийдэггүй. Зүгээр л иргэдэд сонгогч таалагдахын тулд хэд популист юм ярьдаг үүнийг л хязгаарлая. Хөнжлийн хэрээр хөлөөж ийдэг болъё. Энэ одоо хязгаар дотроо багтаагаад Монгол улсын төрийн бодлого нь тодорхой байх, төрийн бодлого нь тогтвортой байх, харилцан уялдаатай байхын тулд энэ үндсэн хуулиндаа заалт оруулаад үндсэн хуулийн заалтын дагуу хөгжлийн бодлого төлөлтийн тухай хууль, за мөн одоо сонгуулийн тухай хуулийн заалтууд дээр энэ бодлогын бичиг баримтаа төрийн бодлого дотроо л одоо хэдүүлээ зангидагдаж, захирагдаж явъя гэдэг үүднээс ингэж өгсөн. Энэ одоо хязгаарлалтуудыг ингээд хан хязгаарлалтыг даваа хийчих юм бол эргээд нөгөө замбраагүй популист байдал маань дулам газар авах, гарах, улс орны эдийн засгийг одоо хүндрэх, ард иргэд маань бэлэнчлдэг болох, одоо эргээд нөгөө том бодлого маань хэрэгжихгүй байх, том төслүүд эдийн засаг маань тэлэх, хувийн хвшлээ дэмжих энэ одоо орон зай маань хаагдах ийм эрсдэлтэй учраас л ингэж бас тодорхой хязгаарлалтууд хийж байгаа шүү. Энийг бас одоо бас зөв ойлгох байхаа гэж одоо бодож байна. Бусад асуудал дээр хууль зүйн сайд хариулжээ. Хууль зүйн сайд. За хууль эрх зүйн салбарын чиглэлээр эх оны 5 жилийн төлөвлөгөөнд томьёологдсон асуудлыг тодорхой ойлгомжтой болгох гэдэг зарчмын байр суурьтай саналдаг байна. За тэр дотор хөндөж ярьж байгаа үндсэн хуулийн цэцгийн тухай болон цэцэд маргаан шийдвэрлэх тухай хууль үндсэн чиглэлд суусан өчг нь бол хэдийгээр улсын их хурлын даргын захирамжаар улсын их хурл дээр энэ ажлын хэсэг ажиллаж байгаа ч гэсэн засгийн газар хууль дотоод хэргийн яамн дээр энэ хуулийн төслийн холбогдох тандан судалгаа боловсруулалтын асуудал дээр нэлээд манлайлалтай ажилласан утгаараа бас ингэж орсон. Ер нь бол цэцгийн процессын хуулийг бол би улсын их хурлын гишүүд санаачлаад өргөн бариад явах нь илүү зохимжтой байх гэж боддог байгаа. Засгийн газар биш. Тэгээ яагаад тэгэхээр өөрөө засгийн газар өөрөө бас гүйцэтгэдэг байгууллага байдаг. За үнэхээр одоо иргэний болон захиргааны шүүхийн шийдвэр гүйцэтгэх асуудал бол олон жилийн турш тулгамдсан асуудал байгаа. За энэ оны 5 сард Алтан гэрэл сайд шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн төслийг улсын их хурлд өргөн бариад хэлцэхийн шийтгдсэн байгаа. За энэ асуудлаар бас яралтай хууль зүйн байнгын орооноос их хурлын хэлцүүлэгт бэлтгэх ажлын хэсгийг байгуулж хурлаар батлуулах ийм томоохон өөрчлөлт хийхийн төлөө байгаа. За яг хуулийн ерөнхий суурь концепцийг бол хууль зүйн сайд бол дэмжиж байгаа. Тэгээ би Алтан гэрэл сайдыг бас их хурл дээр энэ манлайллыг үзүүлээд яваасаа гэсэн бас ийм хүсэлтэй байгаа. За мэдээж тогтолцооны хувьд бол ярилцах асуудлууд байгаа. Өөрөөр хэлбэл иргэний болон шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын гүйцэтгэлийг засгийн газрын түвшинд байлгах уу, шүүхийн ерхий зөвлөлийн түвшинд байлгах уу, Одоо хуучин бол бүр улсын дэжгүй харьяанд гэдэг бүр ийм захиргааны чиглэл өгөх ёстой юу үгүй гэдэг энэ концепцийн асуудал бол байна. Энэ дээр бол одоо байр суурийн ойлголтын одоо нэгдсэн байдал бол байхгүй байна. А процессын хувьд шийдвэр гүйцэтгэх ажиллагааг сайжруулахтай холбоотой хөшүүрэг зохицуултуудыг сайжруулж байгаа олон асуудлууд байна. Тэрийг бол би зарчмын хувьд дэмжиж байгаа гэдэг ийм зүйл байгаа. Тийм учраас энэ дэмжиж байгаа, дэмжихгүй байгаа гэдэг асуудлуудыг хуулийн төслийн гиз дотор зарчим дээр нь ялгаатай бас авч үзэхгүй болохгүй.